Яасан байцгаана уу. За, Prince 369 Club-с энэ 7 хоногийн шинэ бэлэн болсон байна. За тэгээд арилжаач техник шинжилгээчтэй энэ өдрийн энэ 7 хоногийн за тэгээд өнөөдрийнхэн техник шинжилгээг хэлье. Юу ярих вэ гэвэл биш үү? За өнөөдөр ягаад тийг анализ хийж байгаа юм бэ гэсэн хүмүүс бас олон байна. Тэгэд өнөөдөр болохоор өчигдөр манай Avatrade одоо клуб ч байх үү те Avatrade гэдэг одоо Европоос орж ирсэн брокеринг компани Монголд одоо ганц зөвлөлөөс гэх юм уу. Тэдний ерөнхийдөө шинэ жил орсон, шинэ жил болсон. Тэгээд тэр бол нас ерөнхийдөө бол анализыг үзэх цагтаа дээрээс өчигдөр оруулж чадаагүй. За тэгээд өнөөдрийн хэдүүлэнгийнх бас энэ 7 хоногийн хувьд бол хэдүүлэнгийнх нь бас их юм өдөр байгаа шүү дээ. Их чухал өдөр байгаа. За тэгэхээр хэдүүл юуны дөрөв тэгэхээр мэдээнүүдээ харна шүү дээ. Тодорхой ойлгомжтой. За тэгээд өнөөдөр би энэ мэдээнүүдийг харц суулаа. За тэгээд яг нэгд өдрийн мэдээнүүд чи яг нэг тийм амар тийм онцгой тийм юу болохгүй. За тэгэхээр өнөөдөр 2 өдөр 9:30-аас хэдүүл мэдээт юм байна. Core retail sales гэсэн 2 мэдээт байна. За энэ 2 мэдээний орчуулгыг өнөөдөр угаасаа оглоо. Тэгээд Америкийн бирж угаасаа дунгуйч нэг мэдээнд орж ирж байгаа байна. Хэдүүлээ бол угаасаа энэс л нэг тийм зүйл болохгүй. За тэгэхээр миний ганц гол анхаарал тавигдаад байгаа зүйл нь өөрөө 3 дахь өдрийн шөнө 4 дахь өдрийн өглөө 6 цагт одоо FOMS Federal Fund Rate буюу бодлогын хүүгийн мэдээ байна. Бодлогын хүүг техник шинжилгээчд өөрөө 475-аас 450 руу шууд буулгана гэсэн шинжилтийг бол гаргаж ирээд байгаа. За үнэхээр боломжийн бидний хувьд бол үнэхээр боломжийн. За тэгээд Америкийн эдийн засаг одоогоор бол шууд сэргэж гинэ гэсэн үг л дээ. За тэгээд FOMC Economic Projection гэдэг ерөнхийдөө бол эдийн засгийн одоо прожектуудыг ерөнхийдөө бол тэр прожектуудын талаар ерөнхийдөө бол ярих нь байна. Тэгээд FOMC-ийн үг хэлэлт байна. За тэгээд энэ хэлэлтүүдээс ерөнхийдөө бол юу хамаарах юм бэ гэдэг одоо зүйлсүүдийг одоо мэдээж ярина. Ярина чи яах вэ? Ерөнхий яг юу ярих гэж байгаа юм. Миний хувьд дээрээс бас олон техник шинжиж арилжаач бол анхааралынхаа сонорт нь өгч байгаа. Гэхдээ эхний ээлжинд хэдүүлэнгийнхэн мэдээж анхаарал тавих зүйл нь өөрөө мэдээж ойлгомжтой бодлогын хүү өөрөө байна. Бодлогын хүүг энэ удаа дахиад бууруулж саяхан 9 сард бууруулсан шүү дээ. 10 сард ч билүү. Одоо тэгээд дахиад 0.25-аар бууруулнаа гэсэн юу бол гарч байна. За тэгээд хэдүүлэнгийнх нь нэг тэгж санаа зовоод байх зүйлч бас нэг биш дээ. Тэгээд хэдүүлээ ямар ч байсан энэ 3 дахь өдрийн шөнө энэ 4 дахь өдрийн өглөө хэдүүлээ ямар ч байсан анхаарал сонор сэрэмжтэй байх нь. Тэгэхээр хэдүүлээ бараг шөнө удахгүй ч ярилжаач олон баг. Одоо тэгээд тэднийх нь нэг би өөрөө ярьж шүү дээ. За тэгээд 5 дахь өдөр бол мэдээж нэг тийм амар сүртэй мэдээнүүд бол байгаад байхгүй. Энэ 7 хоног бол ховсын мэдээнээс бос нь бол харьцангуй 50 гаруй. Гэтэ нэг дахь өдөр мэдээж Европын биржлэн тэгэхээр амар хөдөлгөөнч бас нэг сайтай байсан. За тэгээд нэг дахь өдрийг бол угаасаа ярилтгүй. За тэгээд хэдүүлэнгийнх нь хувьд ямар ч байсан анхаарал ганц хандуулах хэрэгтэй зүйл нь өөрөө яг энэ хэсэгт яваад байна. Энэ 7 хоногийн ерхэд бол хамгийн ачаалт төлөлтөж чухал хэсэг гинчээ яваад байгаа шүү. Тэгээ манайхан энийгээс анхаараа. За тэгээ хэдүүлээ мэдээж өнөөдөр сайхан сурснараа трейдинг веб дээр сайхан 6 сайхан ярилцсан явчихна. За тэгээд өнөөдөр бирж орж ирснээс хойш алтныг жоохон засвар хийгээд доош унж байгаа харагдчихээн. Тэгээ хэдүүлэнгээ чин гаргаад ирсэн ханшчи өөрөө 50 дээр байгаад байсан. 50 ерөнхийдөө бос сэтэрсэн гэдэг нь хэдүүлээ мэдээж харж байгаа. Гэхдээ үзүүр нь бол мэдээж ойлгомжтой өөрөө яг 50 дээр байгаад байгаа мөртлөөсөө
доошоо сэтрэл орж ирж байна гэдэг нь ерөөхдөө бол анхааруулж байгаа шүү манайх. За тэгэнгүүт өнөөдөр хэдүүлээ алтны зургийг хэдүүлээ санхүүг гаргана. Суудалгүй. За тэгээд чи юу бол за тэгээд хэдүүлэнгийнх нь харж байгаачлан 26 61.8 38.2 гих метр ташнууд байгаад байсан бол энэ удаагаар хэдүүлэнгийнх нь яригдах зүйл нь өөрөө 76. Энэ 76-ыг гэсэн. Энэ 76-ыг хэсгээс ерөөхдөө бол ерөөхдөө тохиолтыг бол заавч татсан гэж үзсэн. Жохон дутаацч гэсэн. Тэгээд өөрөө гол анхаарал тавих хэрэгтэй зүйл нь өөрөө энэ чи 51 тохиолтыг авчаад байгаа. 51 тохиолтыг авчаад байгаа. Тэр хэдүүлэнгийнх нь анхаарах хэрэгтэй нэг зүйл нь өөрөө энэ чи нэг ёроол үүссэн яваад байсан хിവэр. Одоо хүртэл хിവэр яваад байгаа шүү дээ. Доошоо жоохон үзүр өндөртэй гарч ирээд байгаа болохоос биш. Доошоо үзүр үүссэн хിവэр яваад байгаа. Тэгэнгүүт энэ чи 50 тохиолтыг авсаар хэдүүлээ яах вэ гэхээр энэ чи нэг бол ёроол нь 23.6 болоод доошоо бүр 2700 2597 хавцаар нэг задарч орж ирнэ гэсэн нэг таамаг бол миний хувьд бол байгаад байна. Эсвэл энэ доотлын алтны ёроол 2631 хавцааны ерөнхийдөө бол дуусна гэсэн нэг таамаг бол байна. Тэгэхээр хэдүүлээ энэ чихний зурган дээр заавалчгүй анхааралтай байна. Одоо бол баг ханшин дээр ирж штэ. 36-аас буцсан юм байна. За энэ 36-аас буцсан ханш чи өөрөө баг энэ хэсгийг баг авна да. Баг л авна. Ерхий тохиолдоо бүрэн авцсан. Одоо энэ чинээс тохиолдоо аваад доошоос чадаагүй. Энэ чи хүчин жоохон муудцсан. За тэгээд энэ чинээс мэдээж 76 50 гэж орж ирж байгаа бол ойлгомжтой 23 гэдэг ёроолыг хэдүүлээ заавалж байлгах шаардлагатай болно гэсэн. Тэгэхээр хэдүүлээ алтан дээр бол энэ хэсгийг сэтэрмэгц одоо сэл орцсон хүмүүс байвал баг чангалаа доошго явуулахад бол миний хувьд бол асуудалгүй харагдаж. Тэгээд энэ ши чинь цаа нэг бодлогын хүүгээс өмнө гэж хэдүүлээд байна. Бодлогын хүүгээс өмнө 3 өдрийн шөнө буюу 4 өдрийн өглөө ёроолоо аавна. Эсвэл бодлогын хүүгээр энэ ёроолыг шууд доошго сэт хатгана гэсэн. Одоо тэгэхээр хэдүүлгийнх нь хувьд яг нэг тоочны хөдөлгөөн хэлэх юм бол алтыг энэ 7 хоногт баг доошоо харахад болж шүү гэдгийг хэдүүлээ анхаарай. За тэгээ мэдээж дээр ханш гаргаад ирчихсэн байсан. Ханш дээр баг очоод жоохтой жоохон үзүүртэй гарч ирсэн. Тэгээд доошоо яваад өгсөн шүү. За тэгээ мэдээж энэ зургийг хэдүүлээ өгсөн. Баталтыг шинээр шинжилнэ. За энэ доороос энэ дээшийг нэг баталт хийх юм бол мэдээж эн чинь өөрөө 23.14 гэж явж байгаа. 51 ёроолыг хэдүүлээ угаасаа тодорхой харна. Тэгээд доошоо 61.8 гэдэг энэ хооронд ерхий нэгцээд үүснэ гэдгийг хэдүүлээ анхаарах нь шүү. За тэгээд угаасаа хэдүүлээ бол угаасаа л мэдчихэж байгаа. Ахтвал энэ 7 хоногт өмнөх 7 хоног жоохон эвгүй хөдөлсөө. За тэгэхэд ойлгомжтой угаасаа л ойлгомжтой. Ахтвал ингэж хөдөлөх нь угаасаа тодорхой байгаад байсан. Хэдүүлээ зураг гаргаад ирсэн байсан гэсэн. Би бол жоохон зургандаа нэг жоохон тэл жоохон дутууч юм шиг жоохон яваад байсан чинь ерөнхий миний тооцол ороод ирсэн байна. За тэгэхээр хэдүүлээ ямар ч байсан энэ хэсэг дээр ач холбогдлоо өвднөө. Тэгээд зургийн нэг жоохон баг багаар хойноос нь бүгд явах юм бол энэ хэсэг дээр угаасаа 94.5 за тэгээд 86 94.5 гэж 61.8 ирсэн. Энэс тохиолдол хിവэрэ 23 гэд энэ ёроолыг зааж байгаа. Тэгэхээр эхний ээлжинд энэ ёроол хандсан. Дараагийн ээлжинд үзүүр 31.8 руу 31.8 гэсэн 2631 рүү 31 30 хавцаа орж ирнэ. Харин 14-ийн дутаалт нэг бол орж ирж болно гэсэн юм хэдүүлээ заавч тавьж өстэй. Би ч бас өөр зүгээр нэг жоо юу татчаад байгаа юм байна штэ. Энэ минь одоо хэлсэн. За. Ёроол бол угаасаа 32 руу зааж байгаа юм байна. Тэгээ нэг бол 14-ийн дутаалт юм уу илүүгээр нэг орж ирэх ёстой гэсэн. Хэдүүлээ заавч. Тэр нь чамаа биш. Энэ трэдив дээр нэг техник шинжилгээ үзүүлэх. За тэгээд яалтчгүй л хэдүүлээ энэ хэсэг рүү заавалж нэг харах нэ. Тэгэхээр ёроол нь
597 хавцааныг үзүүр хийж орж ирэх болно. Харин саяныхаар харж үзэх юм бол хэдүүлээ мэдэж ойлгомжтой. Доошгоо тийм хүчтэй орж ирч чадна гэж тооцсон бол 14 илүүгээр л орж ирэх ёстой хүмүүс. 2589 хавцаанаас ерөнхийдөө бол хэсэгэн сайхан баядан да. За тэгээд хэдүүлээ ямар ч гэсэн энэ цэгүүдийг сайхан алтны хувьд бол анхаарал дээр тавиад өргөжлүүлээд хэдүүлээ за зурцгай да. Одоо сураагүй юм биш. За энэний төгсгөлээр ерөнхийдөө бол юунд мэдээж сурснараа мэдээж биткойн руу орно. Гэхдээ одоохондоо болоогүй нэгдэл ямар ч бас би биткойныг техник шийдэх болцоо татаж ш. Өөрийн үед угаасаа coin миний анхаарлыг татаад байна гэдэг байгаа шүү дээ. Зя. Энэний дараа мэдээж US oil руугаа хэдүүлээ харах ёстой. За тэгэхээр ерөнхий үзүүлэлт нь өөрөө энэ ч бол мэдээж ойлгомжтой хэмжээний нэг тийм хяналт үүссэн байгаа. Хэдүүлээ энийг бол мэдээж заавалж харж үзсэн. За тэгээд эн чинь зишгээ татах юм бол энэ ч өөр 61.8 гэдэг бол хэвлээ бол ярьсан. Хэдүүлэнгийнх нь ярьжсэн 23.6 бол бүтэц сэтгэж чадаагүй. Тэгэхээр ерөнхийдөө бол энэ чинь үзүүр байгаа гэдэгт анхаарах нь. За 4 цагийнхан зураг руу шилжчихье. За өнөөдрийн уг нь техник шийдлэх нэг тийм ээ. Хутын ярих. Тэгэхгүй бас хүмүүс ч их ойлгодог билээ шүү дээ. Өнөөдөр хутын ярихгүй шүү. За ямар ч гэсэн энэ хооронд татаж үзээ зааж ирдэг ойлгомжтой. Нэг юм жоох. Слаг тийш гэх болохоо үзсэн шүү. Тэсэн. За хасах ганц. Нэг адилхан 50 байгаа юм. За энийг 0.10. Хасах 0.10. За 0.14 дэшг дууссан. 27-оос илүү 8.2-оор гүнзүүлээд тэгээд 50-ыг баг болгож байна. Чи жоохон хоолсоо өргөж шүү. За тэгвэл week шууд 23.6-аар болчих. За тэгээ ямар ч хэсэг идэвхтэй харж байгаагаар энэ хэсэг дээр угаасаа хийжсэн энэ хэсгийг яг бүрэн сэтгэж чадаагүй шүү дээ. Хэдүүлээ угаасаа энийг ярьжсэн. За тэгээ 50-ыг бүрэн сэтгэгээгүй энэ хэсэг дээр нэг байсан. Энэ хэсгийг бүрэн сэтгэгээгүй тэгээд 71-ийг ерөнхийдөө бас сэтгэгээгүй бол доошоо хэдүүлээ ямар ч хэсэг хэрүүлнэ гэж яриад байсан. Яг үнэн байдалтай бол авчлаа. За тэгээд ямар ч байсан 76 яг харьцааны хонлоор яваад. За энэ удаа ерөнхийдөө болж 11.8 бас 86.1 дутаа болж байна. Oil дээр одоо бол ерөнхийдөө бол sale ороод доошоо 67 орчмыг байх бол миний хувьд бол болж байгаа юм шиг харагдчихэв. За тэгэнгүүт юуны түрүүнд хэлээ. Суурснараа суурснараа ч юм. Сэний хашны дэс бэ. За 67.1. За ингэж явна. За хэдүүлээ ямар ч байсан хэдүүлэнгийнх нь харж байгаагаар 61.8 ерөнхийдөө бүтэн явна гэж хэдүүлээ тохирч болно. Сүүлд нь яг энэ чинь нэг хэсэг байсан. Нэг үл нэгдэж байна. За энэ дээрээс доошоо мэдээж ойлгомжтой хэдүүлэх ёстой тий. Угаасаа энэ хэсэг чинь ингээд хогийн хэрэглэлтэд яваад өсөө ойлгомжтой. За 38.2-оос мэдээж доошоо ойлгомжтой 68 эдийн цэгийг бол ойлгомжтой болох ёстой. Дээрээс нь энэ ч нэг хэдүүлэнгийнх нь харж байгаагийн хэцүү энэ хэсэгт мөр толгой мөр үсцэн байгаа. Энийг бол мэдээж ойлгомжтой хэвлээ. Мэдээд л байгаа шүү дээ. Мэдээж oil дээр арилжаа хийж байгаа хүмүүс энийг бол маш тийм хэцэн аксет өгч харж байгаа. За тэгээд мэдээж эхний ээлжинд хэдүүлээ хугацаанд бол 68 гэсэн цэгийг бол заавалж байл. Хэдүүлээ энэ дээр бол айгаад ах шалтгаан бод байх. За тэгээд 4 цагаас мэдээж ойлгомжтой. Хөөгөө. За эн чин гол нь 14 билүү 23 дутаалт шиг харагдаад байна.
За тэр 23.6-ыг за 23 ч өөрөө доошоо ингээд 76 хавцаа ерөнхийдөө бол орж ирнэ. За ерөнхийдөө 68 чидийн харьцаа 68 30-ийн хойш бол угаасаа ойлгомжтой тодорхой байж л. Гэхдээ үзүүр нь ерөнхийдөө бол нэг 10 хэдэн пипер бол доош болж ирнэ. Тэр хэдүүлээ ойл дээр бол ойрын хугацаанд ойлгомжтойгоор нэг анхаарал тавиад ойл дээрээс анхаарал тавиад байж явах нь байна шүү. За тэгээд мэдээж ойл чи өөрөө сүүлийн үед хэцүү хөдөлгөөн хийгээд байгаа. Эхний ээлжинд хэдүүлээ 69 хавцаар нэг харж хаад тэгээд тэрний дараа сэтгүүл доошгоо 68 10 гээд 67 50 гээд ерөнхийдөө бол болгочихно. За тэгээд дэр нь 23.6-аас ерхий ихлэл үүсэж байгаа юм чинь бас 94.5 руу яг 67 руу бас харахад бол нэг тийм буруутгаар харагдаж байна. За тэгээд мэдээж энэс энэ доошгоо нэг таталтыг заавалчгүй хийх ёстой. 76.4 дахин нэг тохиолд хийж үзсэн. Хавийг одоохондоо сэтэлж байгаа харагдах юм байна. За мэдээж доошгоо 23.6 68 оролцсон. Зааж байна. За тэгэхээр мэдээж ойлын хувьд бол ойрын хугацаа жоохон хогийн хөдөлгөөн бол хийж байгаа. Тийм ээ. Би тэрнтэй бол санал заавалж хийш. За 61.8-ыг ерөнхийдөө бас сэтгэл орж ирж байгаа. За 50 гээд тэгээд чадахгүй бол тэгэл 68 руу заавалж хөдөлгөөн харах нь байна шүү. За тэгэхээр ямар ч байсан хийхлээ 68 руугаа заавалж харах юм да. Тэгэхээр хэдүүлэнгийнх нь хувьд бол ойл дээр бол нэг тийм амар том юу хийхгүй. Том өглөөний бол нэгтгэж барихгүй. Өөртөө нэг жоохон хэрүүс хийгээд явж хахад баг болохоор харагдчих. За тэгээ мэдээж доошгоо Европ руу ороод ирсэн Байден тэгээд доошгоо стрэх юм бол баяр илүү ч барьсан яах вэ? Тэгээ ерөнхийдөө бол миний хувьд бол тийм байна. Гол анхаарал бол ер нь авто ойл хоёр дээр байгаа. Харин нөгөө хэсэг Nasdaq-ийг хүмүүн чих ярьсан чин өчигдөр 5 дахь өдөр ерөнхий Nasdaq-ийн хөдөлгөөнийг хэлчихсэн. Нөгөө нь бол доороос нь гоё орсон л доо. Тэгээ Nasdaq-ийн хөдөлгөөнийг бол хэлчихсэн. За тэгээ мэдээж шийдвүлээ Nasdaq руу орно шүү дээ. Орно л гэж үзсэн. За Nasdaq-ийг харгалаар л жоохон дургу үрээд байгаа. За мэдээж энэ хооронд заавч хийж үзэн. Энэ таталч өөрөө ерөнхий хөдөлгөөнч өөрөө хоёрлоо гарч ирж байгаа юм байна. Энэ хэм миний дотор болцсон би. Энийг ярьсан. Энэ хэсэг оруулж ирээд хоёр. За ингээд баг болгочихгүй өнөөр хамаагүй цэвэр. За мэдээж 14-ийн хөдөлгөөнийг заавалч хийцэн байгаа. 14-ийн хөдөлгөөн чинь тохиолтой аваад ишг яваад өгсөн. Энэ хэсэг дээр амар гэсэн төгч аюу болох. Тэгэхээр хитүүлэг ах бол тотостой хэсэг юм. За энэ хэсэг дээр ерөнхийдөө за болцсон доо гэд 23 гэд дэшгээр гараад ирсэн ханалт энчээ байх ёстой байсан шүү дээ хитүүлгийн хувьд. Тэгсэн чинь 22,144 рүү ороод ирсэн. Одоо бол нэг цэцрүүлгийн заавч хийж байгаа. За тэгэнгүүт хэдүүлээ мэдээж 6-1 жижигрүүлээ цагийн зайд бол заавалч татны өчигдөр миний хөдөлгөөн алддаг хэсэг чи ерөнхийдөө бол энэ хэсэг дээр байна. Яа. Энд чинь цаашгаа хэд үсцээ би. За 200 үсцээ. За бодлого одоо ингэ явахаас. За мэдээж энэ хэсэгт нэг заавалч таталтыг хийж үзнэ. За өчигдөр би 5 өдөр ерөнхийдөө яагаад эзэх ялгаа алдсан хэлсэн шүү дээ. Мэдээж энэ таталт бол угаасаа хിവэр байсан. Хിവэр угаасаа байх юмар байсан. За тэгээд энэ хөдөлгөөнч өөрөө 76.4 би энэ хэсэг дээр 23 гэдгийг нь бол дургийг ерөнхийдөө бол дутуу харчаад байдаг тал байдаг гэдээс ерхий энэ хэсэг дээр тийм л алдаг болсон. За энэ бол 38.2 гэж байгаа ч гэсэн ерөнхийдөө хөсөн 120 баггүй юу? За 123.6 гэсэн. 123.6 ч доош 76.4 рүү сэлгэж орж ирэх нь jump байсан баггүй юу? За тэгээд ороод ирсэн чинь би нөхөр яг ямар алдаа гарсан бэ гэсэн чинь жижиг цагийн таталтан дээр илүү төлөв ачуулдаг. Яг энэ хэсэг дээр
ийм таталттай байсан. Яг энэ хэсэг дээр ийм таталттай байсан. Тэгээд ийм хэсэг дээр ийм таталттай байж байгаа. Агуу энэ чи алдсан шүү дээ. Ийм хэсэг дээр энэний ёроолог гаргаад ирсэн байсан. 114 юм байна. За доошоо явах юм бол гэдэг үзүүрээ за нэг энэ хавцаа 21 600 хавцаа өгөхөд бодоод баг орсон байдаг. Яг ёроолт ирсэн. Яг ёроолт ирсэн. Ба ёроод ирсэн байдгийг. Мэдээж энэ зургийг хойноос заавалч мэдүүлэх хөөх шаардлагатай болно. Энэ зургийг хойноос ингээ хөөнгүүд эн чинь 38.2-ын шалтгаан гарч ирж байгаа байхгүй. За тэгээд эн чинь 14-ийн 1 шалтгаалтыг авчихсан байсан. 38 руу нэг тохиолдолд орж ирсэн. За дээшг орж ирэхэд нэг бай өгөөд доошгоо орж ирж нэг брейк юм зөхөд. За тэгээд энэ хавцаанаас яг ерөнхийдөө 38.6-аас за дахин шалгалт орж ирж чинь замч байд жирхөд байдад төрөхс байдаг юм аа. За тэрнээс хойшоо юу болсон бэ? Мэдээж зураг үргэлжлээд энэ чинь өссөн. Гапнд бүр ороод ирчихсэн байсан. Яагаад ч тэгэж гап орж ирсэн. Тэгээд энэчнээс заавалч нэг татлах хийж үздэг юм богоо ч тийм. За тэгээд энэчнээс нэг татлалт хийж үзээд эн чинь өөрөө за 76.4 50 гээд за 50-аас доошоо илүү гарч чадахгүй дээ гээд энэ чинь брейк юм тавьж өгөхөд энэ чинь тулаж брейк юм тавьж өгөхөд тулаж явах жоох илүү гараад брейк юм тавьж өгөхөд юу болохсон. Муухай юм. Тэгээд тэр чинь хөдөлгөөн чинь яг 5 өдөр бол нэг ийм юутайгаа бол үжиснийг бол санаад. Тэгээд за брейк юм тавьж өгөхөд доошгоо нэг үзүр хийчгээд за энэ чинь нэг үзүрийн нэг ингэж оруулж ирсэн. За үзүр нь ерөөхдөө бол 38.2. Угаасаа ялч 50 шалгалт тэгээд энэ чинь 61.8 болохоор 38.2-ын шалгалттай гэж үзээд энэ хэсгийн 38.2-ын шалгалт. Тэгээд доошгоо орж ирч чадахгүй гэж тооцоос доошгоо ороод ирсэн сайхан. Тэгээд доороос нь заавалч хүнийг ороод энэ чи ямар ч байсан дэшг өсөд ороод ирсэн доороос нэг орж ирээд тэгээд брейк юм нэг ерөөхдөө буцаж шалгах юм бол гэдэг байдлаар сая яг дөнгөж энэ хэсэг дээр нь тэгээд болчихсон. За тэгэхээр зургийг бол гоё хөөсөн. Гэтэ ерөөхдөө бол ээлжийн зарчрал жоохон алдсан гэх юм. Тэгээд нэг юм хогийн жимшиг бас гайгүй жимшиг авирчаа бас ерөөхдөө бол тавтай. Тэгээд болоод өнгөрсөн юм хэдүүлэн гэсэн. За эхний ээлжийн хэдүүлэн гол ярих юм бол 200 дээр эрхний хөдөлгөөн бол ганцаа энэ бол фракталын 200 бас хэлж болно. За тэгээд 200 ч өөрөө доош дээшгээ ханаад ороод ирчихсэн. За энэ чинь нэг төгөлд аваад за ёроол нь 161.8 байсан гэд. Энэ чинь нэг 14-нд хийсэн юм аа да. Янз нь. За 14-ийн туталт хийгээд ороод ирсэн нөхөр өөрөө. За ерөнхий хөдөлгөөн чи ийм доошгоо за нэг 22,000 рүү нэг орж ирээд дээшгээ хэр хол явж чадахгүй гэдэг тал дээр илүү яригдвал бас яах вэ? За тэгээд энэ 7 хоногийн 3 дахь өдөр хүртэл Nasdaq ч гэсэн ерөнхийдөө бол ёроолоо авахд бэлтгэсэн байх ёстой. Хэрвээ хэдүүлэнгийнхэн таамаглаж байгаачлан бас техник шинжээчдийн таамаглаж байгаачлан бодлогын буураад ороод ирэх юм бол Nasdaq ёроолоо авсансаа ёроолоос шүү дэшээ буудах ёстой. Энэ хөдөлгөөнийг хэдүүлээ алдахгүй байх ёстой. Ерөнхийдөө бол энэ хөдөлгөөнийг хэдүүлээ бол алдах. За тэгээд Nasdaq-ийг ерөнхий бас дэшг явах бол зурагны өвдөр бас зөв гэж зааж байгаа хит хитэн зураг бол байг. Надад авдрыг. За эхний ээлжин тэр зургууд мэдчихэж үзүүлнэ шүү дээ. Урт хугацаанд бол ойлгомжтой хэдүүлээ энэ зургийг ингээд үзсэн байгаа шүү дээ. За 138.2 гэж байгаа. За 14-ийн шалгалттай. За жирк нь өөрөө 23.1 зураг. Цаашаа бол мэдээж гарч чадахгүй гэсэн. Хэдүүлээ заавал юм шүү. Тэгэнгүүт за 5 дахь өдрийн үнэхээр макс 0 бол 2600 байсан хэдий ч жижиг хэсэг дээр илүү ёроол гарахгүй бол дахин 21,600 жирх хувьд бол жоохон миний хувьд хэцүү харагдаж байна. Тийм болохоор энэ зургийг хэлээ энэ жил. Гэхдээ тэгсэн ч ихсэн зураг бол мэдээж өгнө. Яг адилхан ёроолууд заагаад нэг сонирхолтой зүйл. За энэ чинээс ингээд 60.8 гэдэг ч юм уу чиг
ирсэн. Тэгээд 23.6 тэнцэн бооз. За тэгэнгүүт 21.700 хавцаа ч юм уу заавалч хүний хөдөлгөөн бол орж ирнэ гэдгийг хэлээ тооцоолох ёстой. Тэгээд дээшгээ баг дээшгээ юм уу доош гэдэг баг 3 дахь өдөр шүл гэхэд ойлгомжтой болчихно. Маргааш өрөө гэсэн. Тэгэхээр хэдүүлээ Nasdaq дээр нэг ийм л анхааралтай. За тэгээд хомсын мэдээ бас илүү тэгж таамаглаж бол юу юугүй тэгн ингэнэ гэж бас таамаглаж чадахгүй байна. Одоогийн байдлаар бол. Яг гэхдээ алтны энэ удаагийн уналтыг харах бол угаасаа доош ёроол нь тодорхой байгаа хэдий ч алтны энэ хүчтэй уналтыг харахын хувьд бол бодлогын хүү бол тэгж буурж орж ирэх боломж нь маш өндөр. Маш өндөр. Тэгэхээр хэдүүлээ боломж багтлаараа л ирсэн. За тэгэнгүүт миний хувьд бол мэдээж бодлогын хүү өсөх боломж нь заана гэж харуул байна. Тэгэл ерөнхийдөө бол хэдүүлсэн. За тэгээд ойлгомжтой. Ямар ч байсан ойлгомжтой. Бодлогын хүү бол угаасаа тэгж буурч гарч ирнэ гэсэн дүгнэлт тавигдвал гэж байна. Бууруулъя гэсэн дүгнэлт тавигдах юм бол мэдээж ойлгомжтой хэдүүлээ бол харин эсэргээр бодлогын хүүгийн хэвэнд барья гэх боломж эхлэв шүү дээ. Тэгвэл эсэргээр үүсч эхэллээ. Тэгэхээр хэдүүлээ ямар ч гэсэн энэ бодлогын хүү дээр хэдүүлээ нэг тийм том ач холбогдол заавч өгөх шаардлагатай болчиход байна. За тэгээд Nasdaq-ийн хувьд бол юм. За бодлогын хүү өөрөө бас мэдээж Binance ч үгүй. Бодлогын хүү бол мэдээж ойлгомжтой өөрөө бас биткойн дээр нөлөөлөх ёстой. За тэгээ хэдүүлэнгийнх нь яриад байсан хэсэг бол яг гоё бүрдсэн шүү манайхаа. Энийг дүнгиж өдөр би ажиллаж гэж байна. Хэдүүлэнгийнх нь ярьж байхад бол нэг энэ ч дүнгиж тохиолдолд орж ирж байсан. За нэг ингэж орж ирээд илүү гаргаад 14 шалгачаад юм уу эсвэл энэ чинь дундаас нь буцаад тэгээ шалгаад ингээд 23 илүү хийх болов уу гэдээсэн. Ерөнхийдөө бол хийж гисэн. За биткойны хувьд бол эхний үзэр бол бүрэн бүрдчихсэн гэж хэлэхэд бол би бол одоо бол таатай байна. Баг цаг руугаа бол би бол нэг тийм бас өндөр ормооргүй. За тэгэхээр одоо хэсэгтээ биткойныг жоохон дүлгэнэнэ гэж үзэж болж байна. За нэг 12 сарын сүүл хүртэл жоохон дүлгэнж магадгүй гэсэн таамаглал миний хувьд бол байна. За тэгээд биткойны хувьд бол бас нэлээд баггүй мэдээнүүд бас гарцсан харагдаад байна. 9 сарын 12 сарын 9-өөс шийдвэрлэнгийнх нь мэдээ танилцуулснаас хойш ерөнхийдөө бол мэдээнүүд бас нэлийн явцсан харагдаад байгаа шүү. За тэгэхээр хэдүүлэнгийнх нь ганц ойлгох ёстой юм нь ёроол нь энэ ч байх уу гэдгэл хэдүүлэнгийнх нь анхаарал тавьчих болчиход байна. Тэгэхээр биткойны хувьд бол энэ ч байгаа ёроолыг хэвэнд нь хадгалаад ерөнхийн энэ ёроолыг бүтэн авах уу бүтэн авахгүй юу л гэдэг гол анхаарал байна. Гэхдээ ч байх уу. Бүтэн авсан ч бүтэн аваагүй ч биткойны хувьд бол дээшгээ заавалч нэг үзүр байгаа шүү. Тэрнийг анхаарах хэрэгтэй шүү. За энэ зургийг бол мэдээж хэвэнд нь хадгалсан. Энд чинь хөрсөн захны үед л зургийг задарсан гэж үзээд зургийг шинжилж явнаа. За тэгэхээр биткойны хувьд бол зураг бол мэдээж ойлгомжтой. Маш гоё тохиромжтой орж ирж байгаа шүү. Тэрнийг хэдүүлээ анхаарах баг болж байна. За тэгээд энэ 7 хоногийн техник шинжилгээ мэдээж 2 дахь өдөр нь орлоо. Тэгээд бас оройцож орлоо. Хэдүүлээ бол өдөрч байгаа юм шиг байлаа. Манайхан ойлгож байгаа юм уу? За тэгэд энэ 7 хоногоос ер нь 12 сарын сүүл хүртэл бас их гоё зүйлүүд сонсогдож байна. Тэгээд хүмүүс чинь шинэ оноо гаргаж байхад арилжаач маань чинь арилжаан дээр анхаарах нөхцөл байдал үүсгээд байна да гэсэн таамаг бас их гарч ирж байна миний хувьд. Тэгээд хэдүүлээ ямар ч байсан анхаарлаа бол 12 сарын сүүлд рүүгээ бол анхаарлаа хандуулаад энэ шинэ оноо бол гарах нь. За тэгээд шинэ онч сайхан хаяанд чирч гэж мөн чухалдаа 12 сар болчдгийн саяхан 9 сар байгаад байсан. Хичээл хүүхдүүд хичээл сургуультаа явъя гэд байсан дүнжил би энэ
Facebook, Instagram-ны лайвуудыг ингэж тааж авч байсан. Одоо ингэж бас хүрхэн хугацаа өнгөрчиж за тэгээд дараачлалтай хэдүүлээ амжилтаа ярилж хэдүүлээ хийнэ. Анхаарлаа сайхан тэмдэглэж тавиад хэдүүлээ өнөөдрийн хаанаас ингэж дуусгацгаая. За тэгээд нэрийн марцнаас Ava Trade Broker дээр Diamond гэдэг сургалтын сургалт байгаа шүү дээ. Diamond-аас мэдээж $200 тэмцээн зарласан байна. За энэ бол мэдээж ойлгомжтой 3 дахь тэмцээн. Тэгэд манай клубийн тиймээс бол мэдээж ойлгомжтой би бол орж байгаа. За тэгэд хэрвээ байр авах юм бол мэдээж ойлгомжтой та хэд дуулгана. За тэгээд хэдүүлээ ямар ч байсан анхаарлаа хандуулаад байж бахны. За тэгээд манай анх шат чигтээс ирэх бол маргаас тасалж. За тэгээд маргаас тасалж байгаа. Тэгээд ерөөхдөө бол манай клубээр бол сайхан юм их юм байна. Өчигдөр бас шинжилтэй мэнжилтэйгээд манайхан ерөөхдөө бол бас жоохон ажлаа мартахгүйгээр жоохон нэргэж гисэн юм болсон байгаа. За тэгээд хэдүүлээ ямар ч байсан энэ 7 хоногийн маш өндөр ашигтайгаар ажиллах боломж бас байна шүү. Тэгэхээр хэдүүлээ ямар ч байсан гол хэсэг буюу фамсын мэдээтэй өдрөө анхаарал тавиан амьсгаа даран хүлээхэндээ. За тэгээд энэ 7 хоногийн эхний хаанаас ингээд хэдүүлээ дууссан. За тэгээд маргааш мэдээж ойлгомжтой фамсын мэдээ ирэхдээ бол яах вэ, ийх вэ гэдэг зүйлсүүдийг хэдүүлээ мэдээж ярьж эхэлнэ. За тэгээд тэрэн дээр бол би бол нэг тийм том санаа зовнил бол байхгүй байна. Тэгэхээр хэдүүлээ бол анхааралтайгаар өмөрч байсан 3 дахь хүргээд тэгээд өөрөөр асуудал мэдээж ирэх. За ингээд хэдүүлээ энэ 7 хоногийн эхний наанаас үзье ингээд дуусгацгаая. Тэч маргааш маргааш заавалж бидлээ амьд заавалж оруулна. За тэгээд фамсын талаас ирэхэд бол яг бодлогын хөвгүүний мэдээ яг юунд ямар ашиг бүтэлтэй нөлөөлөх вэ гэдэг мэдээг бас ирэхэд бол тайлбарлаж оруулах бах. За тэгээд хэдүүлээ анхааралтай байх нэ. За энэ удаагийнхаа анализыг хэдүүлээ дуусгацгаая. Манайхан өнөөдөртөө сайхан амарч яваад тэгээд энэ 7 хоногийн хөлсүүлж хэсэгнээс сайхан анхаарлаа хандсан байгаа. За ингээд анализ хэдүүлээ дуусгацгаая. Манайхан баяртай. Бас амжилт.